Иш үсэгтэй шарыг олж дараарэ. Зөв байна, зөв байна, зөв байна, зөв байна. Ис үсэгтэй шарыг олж дараарэ. Зөв байна, зөв байна, зөв байна, зөв байна. Амжилттай дуусглаа. Зураг дээр дарж сонсоод тохирох сагсанд хийгээрэй. Савар. Зөв байна. Шал. Зөв байна. Сал. Зөв байна. Шавар. Зөв байна. Зураг дээр дарж сонсоод тохирох сагсанд хийгээрэй. Сэрэ. Зөв байна. Сар. Зөв байна. Шар. Зөв байна. Ширэ. Зөв байна. Зураг дээр дарж сонсоод тохирох сагсанд хийгээрэй. Сүү. Зөв байна. Шал. Зөв байна. Шүүр. Зөв байна. Савар. Зөв байна. Амжилттай дуусглаа. Шүүр ямар үсгээр эхэлсэн үг вэ? Сэрэ ямар үсгээр эхэлсэн үг вэ? Сар ямар үсгээр эхэлсэн үг вэ? Сал ямар үсгээр эхэлсэн үг вэ? Шал ямар үсгээр эхэлсэн үг вэ? Амжилттай дуусглаа. Бүгдийг амжилттай хийлээ. Баяр хүргэе.